Нийгэм тэр чигээрээ энэ хуулийг маш чанартай Монголын боловсролын салбарт үнэхээр нэг реформ шинжил хийсэн одоо ингээд уугаа харчихсан энэ тогтолцоог нэг өөднө харуулад Монгол хүний нэг дэлхийд одоо өрсөлдөх чадварыг дээшлүүлсэн ийм болоосаа гэж хүсэж байна. За өнөөдөр дэлхийд боловсролын салбараараа бүр эхний нэгд ордог Финланд улс гэвэл яг багштайгаа маш сайн ноцтолцсон ер нь багшаа хамгийн сайн багштай сургууль хамгийн сайн сургууль байдаг гэдгийг нотлоод өгсөн ийм жишэг байгаа. Тэгээ өнөөдөр боловсролын багц хууль байнгын хороо ажлын эсгүүдийн нөхцөл байдлаас харж байхад бас хэд хэдэн зүйл дээр анхаарал татах зүйлүүд байна. Хилцүүлгийн явцад ялангуяа боловсролын багц хуулийг хүн бүр нухацтай маш сайн хилцэх ёстой. Тэгээд ёстой нөгөө 7 хэмжээ нэг октол гэдэг шиг сайн хууль гаргаж Монголын боловсролын салбарыг сэргээх цаг нь хэдийнэ болцоод байгаа гэдгийг бас юуны өмнө хэлье гэж бодож байна. Тэгээд ер нь ингээд хамгийн сайн багш бэлтгэсэн сургуулиуд үнэхээр өөр байдаг. Би жишээ нь Чингэлтэй дүүргийнхээ ерөнхий боловсролын сургуулийн төгсөх ангийн оюутнууд дунд сүүлийн 6 жил дандаа нөгөө эсэлтийн шалгалтанд бэлтгэх ийм уралдаан болоод тэднийг одоо боломж өгөх тийм шалгалтууд уралдаан олимпиадад байнга зохион байгуулдаг. Эндээс харахад төвийн сургуулиуд маш хүүхдүүдэн тэр математикийн олимпиадад, англи хэлний олимпиадад эсэлтийн ерөнхий шалгалт өгөх, бэлтгэх тэр олимпиадууд маш амжилттай оролцоход захын сургуулиудын хүүхдүүд маш өрөвдөлтэй байдалтай байдаг. Тэгээ учир шалтгаан нь юу гэхээр багшийн асуудал байгаад байгаа. Тэр хотын захын сургуулиудад очиж багшлах багш өнөөдөр дотмог байна. Бас хангалтгүй байна. А багш энэ зарим сургуулиудын багш нарын үнэлэмж өндөр байхад зарим сургуулиуд нь үнэлэмж бага байх. Ингээд энэ өөрө боловсролын ялгааг бий болгож үндсэн хуулиар олгогдсон эрхээ хүүхд багчууд маань ялгууртаа эдэлж байгааг харахад үнэхээр харамсалтай байна. Тэгээд одоо бид боловсролын энэ ерөнхий багц хуулиар энийг л халах ёстой гэж бодож байгаа. Би тэгээд энэ хамгаалалтын сайд болон боловсролын салбарынхнаас энэ боловсролын ялгааг энэ багшийн чадамж тэр сурж байгаа хүүхдүүдэд нөхцөл орчин сурж байгаа боловсрол эзэмшиж байгаа энэ орчин энтрийг энэ хуулиар яг ийм ийм зүйлээр бид халдж чадчих байгаа гэсэн тэр тодорхой заалтуудыг та бүхэн мань нэгдүгээр надад хэлж өгөөч. Хамгийн гол нь бид багшаа яаж бэлтгэх юм? Энд ингэжэн л албан боловсролоос гадна албан бус боловсрол эзэмшүүлэх гэж нэгдүгээр энийг чухалчил сая ажлын хэсгээ ахлахч энэ ярьж байна л да. Гэтэ энэ албан бусыг эзэмшүүлээгээд багшийн боловсрол чадамж шууд бол дээшилчихгүй. Багшиг бэлтгэх энэ институц энэ тогтолцоогаа үнэхээр өөрчлөх хэрэгтэй. Бид нар энэ одоо Финланд улс яаж багшаа бэлтгэдгийг бүгд найрамдах Солонгос улс жишээлбэл Япон улс тухайн ихтэй сургуулийн хамгийн мундаг төгсний Тихон тухайн сургуульд багшаараа үлдээдэг байхад манад багшийн өнөөдөр сургууль маань ямар байгаа хүлээ те. Тийм учраас энэ боловсролын багц хуулиар багш бэлтгэх, багшиг чанаржуулах тэр багш үнэхээр хүүхд сурахын тулд бүхэл сэтгэл зөрхөд зориулахад яаж ажиллах ёстой юм. Яаж энэ тогтолцоог бүрдүүлэх ёстой юм. Энэ дээр нэгдүгээр тодорхой хариулт өгөөч гэж хэлмээр юм. За хоёрт нь энэ хамгаалалтын сайдаа сая юм. Англи хэлийг одоо үндсэн гадаад хэл болгож оруулж байгааг бол би 100% дэмжиж байгаа. Энэ бол маш сайн. Харин хүүхдүүд нэгдүгээр ангиас энэ шууд ингэж гадаад хэлээр сурах нь өөрөө эрсдэлтэй. А тийм учраас энэ нэгдүгээр ангиас гэсэн юм сүлүүд олон нийтийн сүлжээнд явснаас нэлээд их маргаан дагуулж байна л да. Хүүхэд нэгдүгээр ангид орохдоо нөгөө бичиг үсэг сайн сурах за тоо математик гэд ачаал их байдаг. Тэгэхээр та 3 дугаар ангиас юм уу 1-р ангиас юм уу энэ энтрэ маш тодорхой болгож хариулт өгөх хэрэгтэй байна. Тэгээд эдгээр зөвлүүд асуулт аваад шаардлагатай бол тодруулъя.